1970 оны ихэр Хөлийн цэргийн урлагийн бүлэг дахин байгуулагдаж, Хөлийн тэнгэр цэлмэг байгаасаа хэмэх уянгалагдуу залуусан сэтгэлийг татаж байх үед уг урлагийн бүлэгт ардын дуудуулдаг нэгэн шар залуу үзэгчдийн таашаалыг хүлээж авсан хорлын хөрөлд орж байлаа. Хөлийн цэргийн хэмээн нэрлэгддэг энэ дуучин ардын болон зохиолын дуу чадварлаг дуусаар Монгол улсын гавьяач өвчин хэмэх алдар цолыг хүртсэн юм а. Мэргэжлийн дуучтыг гаргаж чадах дээд өнгийг олон давтан авч чаддгийг нь мэргэжлийн багш нар нь магтдаг байлаа. Дуучин маань 2002 онд Баян Хонгор аймгийн Хөгжим драмын театрт саяхан Улаанбаатар хотод уран бүтээлийн цэнгүүнээ амжилттай зохиожээ. Бист Баян Хонгор аймгийн Баацан сумын харьяат Баян Хонгор аймгийн одоо төвийн 8 жилийн сургуулийг төгссөн. Сургууль бага насндаа бол одоо дуу оролцож сургуулийн одоо концертод орж дуулдаг байлаа. Ээж маань их сайхан дуулдаг юм хүн байсан. Ээжийнхэн маань аяусаас одоо надад жоохон өвлөгдсөн юм л үү гэж боддیں۔ Ингээд би одоо сургуулаа төгсөөд Улаанбаатар хотын дулааны захилгаа станцын одоо ТМС-ийн сургуульд ирж тентээсэн бол би ч одоо 2 дугаар захилгаа станцд дулааны захилгаа станцын машинист байлаа шүү дээ. Тэгээ машинист байж байгаа 1970 оны одоо бүх ард түмний урлагийн үйлчлэг гэж тэр үед болдог байлаа. Тэр үеэс тэр урлагийн үйлчлэгт орж худалдааны ажлын соёлын ордноос миний одоо уран бүтээлийн зам эхэлсэн юм. Худалдааны ажлын соёлын ордонд 70 онд орчод 73 он хүртэл ажиллаад эндчнээс Хөлийн цэргийн ансамбл гэж ахин байгуулагдах 1971 онд одоо урлагийн бүлэг нэгтэй байгуулагдсан. А гэтэн би орж чадаагүй сүүлдэнд одоо 73 оны өвөл орсон юм байна. Ингээд 73 оны өвөл ороход Хөлийн цэргийн дуучин ансамблын суурийг тавилтсан дүнгийн 11 хүний бүрэлдэхүүн байлаа. Энэ үнийг удирдаж одоо хөгжмийн зохиолч агсан Хөнкөр Мурлын гавь зүтгэлтэн Эрдэнэт ийм улсууд одоо удиртын ажилтдаг байлаа. Тэгээд цэргийн ансамблын их суурин дараажсэн дууч нар нь бол одоо Монгол улсын гавь зүтгэлтэн үлзий сайхан Наран цэцэг дуучин одоо Манл Тэлцээ нар ингэж цөөхөө хэд хүний бүрэлдэхүүнтэй тэгээд Бүжийн 4-5 хүнтэй Хөгжмийн одоо 10-аад хүнтэй ийм бүрэлдэхүүн 20 хэд хүний бүрэлдэхүүнтэй ингэж байсан юм аа. Тэгээд ингээд одоо 73 оноос одоо 97 оны хүртэл Хөлийн цэргийн дуучин ансамблд 30 гаруй жил одоо уран бүтээлийнхаа хийж тойрвж ингэж явлаа. Одоо Хөлийн цэргийн ансамблд байхдаа цэрэг их орны сэдвтэ туу ардын туу бич то гол дуун ардын туу голчлон дуулдаг байсан. Ингээд би одоо ардын ансамблын тэр үед одоо жинхэнэ одоо тоогоор бол одол болж гэлэлдэж байсан улсын гоёж хэлсэн банзрагч гэдэг хүн дээр очиж бас сургууль дадлага хийж дасгал сургууль хийж дуул харга зүгээр бас заалгаж ингээд одоо бас энэ хүний урын бүтээл урын сангаас нь авч ингэж дуучин болох зам маань ихэлсэн ийм л төвд
арата юм да. Манай ансамбль бол 80 оноос эхэлж хилийн зэргийн дуужийн чуулга болох юм их үүсвэр тавьчихсан шүүд. Тэгээ энэ үед бол урдгийн гав сэтгэлт нь орсон жиг үж агуу сайхан хүн ба багш маань ирж одоо ажиллаж энэ ансамблын нүүр царайг ансамбл болох одоо хөлдөөрөнд зосход бол маш их үүргээр л үзтгсэн. Дуучтай маш сайн ажилладаг өөрийн дуучин хүн байсан учраас дуучтай үлээд их маш илгэсэг тотон сайхан харилцдаг ийм хүн байлаа. Ингээд манай ансамблын гавь шүжигчин үлцгийн сайхан бүрний аваар урлагийн гавь зүтгэлтийн эрдэнэ очир лаад орж гавь шүжигчин энэ мэтчлэн олон сайхан гавьтууд төрсөн урлагийн гавь зүтгэлтийн эрдэнэ отогч маань байна. Ийм ингээд манай одоо найралдууны багш сүулдэ одоо манай ансамблын найралдуу гэхэл 40 хэдэн хүний бүрэлдэхүүнтэй болж ингэж ирж ажилласан. А ингэж ажиллахад бол инк хоёр өгш маань одоо бас ирж ажилласан. Манай инк хоёр өгш бол хойноос сургууль төгсөөд ирсэн хормост Монгол дам бол бас л хоор мэрэгжил ийм л сайн хүн байсан. А бид нэрт хоорын дуу, солистын дуу болох арга зүйн талаас нь носонч багш бол үнэхээр ин сайн ажиллаж байсан нэг л бол бид нэр яаж мартаж болохгүй лээ. Тийм хүн байна. Одоо тэр үед хилийн зэргийн дуужийн ансамбл бүх зэргийн дуужийн ансамбл болгож ингэж нэгтгэдэг үед л яг одоо тэтгэврт одоо гаргалал одоо зэргийн байгууллага 25 жил ажилласан солистын 20 жилийн угаар одоо ингэж тэтгэврт гарсан. Ингээд уран бүтээлийн чиглэлд гарч нэг хэсэг ажиллаж байлаа. Ангаас үлдэн би одоо өөрийнхөө өссөн төрсөн нутаг Баян-Онгор аймгийн хөгжим драмын театрт одоо ингэж 3 жил гаруй ажиллаж тэнд бас дуучтай сайхан хамт олонтой сайхан залуучуудын дунд бас 3-4 жилийг бас хамтдаа бас өөрийнхөө төрсөн нутгийн алтан тайзан дээр бас ингэж уран бүтээлээ тойрж байлаа.
хэллийн ансамблын гол онцлог нь бол манай ансамбль одоо юунтлог хэллийн зэргийн ансамбль л тийм ээ. Тийм учраас энэ Монгол улсынхаа хэлийг жилдээ бидний шинт бол бүтэн тойрдог. Одоо бидний шинт залуус байсан юм байна. Одоо тухтай одооний ансамблын хөвгүүдтэй адилхан одоо энэ сайхан дулаа халуун байранд байж ингэж уран бүтээл мөтелээ хийдэггүй байлаа шүү дээ. Ер нь л ирээл хөдөлгөөл голдуу явж яадаг өөрөө ирч ирээл нэг 10-аад хондог 10-аад хоногтой бас нэг урын хансан өөснийхөө юм гэж харивжуулдаг баяжуулдаг тэр юм аа гэж үе яадаг бас а сүйдээ ансамбль болоод ансамбль дотроо дөрвөн хэсэг одоо болж ингэж хуваагдаж ингээ хэлэр явлаа хэлэр явах чинь бол ганцхан удаа яваа зогсдгүй биднээс одоо ерөөсө 45 хоногийн баригаа 45 хоногийн баригаад явж ирээд баригаа дуусгах алтай дээр өмнө овдорч юм хаач юм дуусгах гэж итэл ахад 15 хоног сунгадаг хэлийн ансамбль гэдэг нь тэр утгаараа бол үнэхээр одоо Монголын хэлийг бол одоо жилд бол ер нь 2-3 удаа нэг бүрэн бүтэлч явж ингэж яасан болохоос агуу хэсэн. Гэхдээ ганцхан хэлээр яваад байхгүй хэл тойрсон одоо сум аймаг бүх ард түмэнд бас үйлчлдэг байсан. Энэ талаараа хэлийн зэргийн ансамблыг ер нь ард түмэн бас сайн ойлгодог, сайн мэдэрдэг юм байт юм аа. Манай ансамблаас одоо сүүлийн үеийн сайхан сайхан залуу дуусах олон төрсэн одоо дуучин Батбаяр байна, Болдбаатар байна, Сийлэгма байна, Амгалан байна. Бүрнээ баяр гээл одоо манай Октоо Наран цэцэг ийм олон сайхан сайхан дуустыг бол нэрлж болно л доо. Өшөөс олон дууст байгаа дэлгэр байна. Одоо тэгэл энэ дотроос Болдбаатар гээд одоо хоёр миний одоо сав гэдэг нь одоо сая Монгол улсын гавьяа жүжигчин Батбаяр маань гавьяа жүжигчин боллоо бас ийм сайхан ми бас Баатар сүрэн мөнгө царгал гэдээ манай ансамбль их олон сайхан уран бүтээлчд байд юм аа. Одоо бол хилэн зэргийн дуучин чуулгыг эргээд эн чинь бүцэргийн ансамбль болгож баахан одоо ингэж 4-5 жил ажиллаж байцаад одоо хилэн зэргийн ансамбль биеийн даасан тустаан болоод одоо 2000 онд одоо эн чинь төрийн хошоо шагналд ардын жүжигчин мөрдөржийн нэрэмжит боллоо. Ингээд одоо юм жилийн дууснаас хойш ч гэсэн манай ахмадууд ахмад уран бүтээлчид чинь эргээд энэ залуу хамт олонтойгоо үргэлж холбоотой байж энэ хамт олонныхоо нэр алдарт нь одоо багтаж ингэж явдаг болохоор энэ ансамблыг чинь бид нэр юусаа хайж чаддгүй шүү дээ. Ингээд ингээл одоо энэ ансамблынхаа ууган жүжигчд болохоор зэрэг энэ ансамблынхаа залууд сайхан дуустай мөр зэрэгсэж хаяа бас хамтарч одоо баригаад явна дуулах асуудал ийм л юмнаас л эхэлдэг юм да. Анхны 13 гэдэг юм та одоо манайх нэг ансамбль байгуулалтаас хавлаад анхны 13 гэдэг. Тэр үед ч одоо бас дуучид нь бүжгэлдэг, бүжгчд нь чидуулдаг, хөгжимд бүжгчд нь хөгжим тоглодог. Одоо манай Зоригт Баатар гэж сайн бүжгч юм байсан. Тэр маань одоо бөмбөр тоглодог байлаа. Одоо тэгэл одоо дуус Нарансэг хүртэл бүжгэлдэг л байлаа. Ман ч гэсэн бас сүйтний юмд ороод бүжгэлдэг л байлаа. Одоо тиймэрхүү тиймэрхүү юм зөндөл тохиолдож ирсэн л д. Одоо бол сайхан мэрэгчлэр дагнаа сайхан болцсон. Одоо аврахгүй л өөрөө мэрэгжлийн одоо ансамбль болсон учраас мэрэгжлийн дагнаад одоо өөрснөө уран бүтээл хийхэд чөлөөтэй болсон ийм сайхан байгаа байна. Thank you.
ардын дууд бол тэр үнцийг би түр чамд таамагт таахын хэлж байна. Энэ Сүхбаатар аймгийн одоо хоцрол дуусан соёлын тэргүүн ажилтан Ичин Орлоо гэдэг тэр агуу сайхан ардын дууд болдог хүн бол одоо ардын дуу дуулах ухааныг бол надад суулгасан юм. А тэгээд би одоо дараа нь өөрийнхөө одоо дуулсан дууныг ингээд яг голдуул ардын дууд болдог би бол. Тэгээд ингээд бодож байхад одоо бол яг хэлийн цэргийн пүрэвдэрч гэдэг Сүнжид багийн пүрэвдэрч гэж ил байдаг ард хүн бас тэгж нэрлсэн байна. Тэгэхээр зэрэг хүн гэдэг бол өөрийнхөө дуулсан уран бүтээлийг бол бас л хүн хурж ганц нэгэн хүнд хурж одоо энэ маань бас нэг нэрлэх болсон байх шүү гэдэг нэрлэгдэх болсон байх шүү гэж бодож байхад бол яг дуусан болж тэг гэж ганц нэг өдөр бас бодож л байдаг. Гэхдээ одоо учсан хүн дуучин хүн гэдэг дуу бүрэн төгөлдөр дуучин болцсон гэж байдаг шүү дээ. Ер нь үргэлж л сурч үргэлж л нийгэм нас нийгэм дамжиж ингэж сурч явах нь чухал байдаг шүү дээ.